Хүн амын төвлөрөл ихтэй ч хөгжил муутай аслагдсан сонгоо архан дүүрэг орон сууцны хороолтуудаа буюу 15 дугаар хороондоо цэцэрлэг төрөлнтэй номын сан байгууллаа. За хүүхдүүдийн тухайд сургуулийнхаа номын санд суух гэхээр боломж байдгүй. За мөн номын санд нь өөрсд нь хэрэгтэй ном тэр бүр байдгүй учраас гэрийнхэн ойролцоо тохлог номын сантай олсондоо баяртай байгаа тухайгаа ярьж байна. Сэ таалагдчихсан. Ерөөсөө ийм барилга баригдчихаагүй. Тэгэд яах вэ? Тэгээд энийг баригдахаас өмнө хаана яаж ном уншдаг вэ? Гэртээ ер нь ном уншгүй. Манай гэрт ном ховор байдаг хөөхгүй. Тэгээд энэ ном олдохгүй. Тэгээд хаяа нэг манай сургуулийн номын сан, сургуулийнхаа номын сан ороод тэгэл хэсэг ном уншиж байгаа л. Тэрнгээр зөндөө гойгой нуудлаа. Гэтэ тийш ойртохоор том хүмүүс ингээд жоохон айгаад энэ аваар л үнэхээр гоё юм. Сургуулийн намсанд орох гэхээр нөө нэг тасалбар өгөнгүүт тэгээ одоо тэгээд тийшээ оруулахгүй хүмүүс нь байхгүйгээд одоо тэгээ аим хүндрэлтэй одоо ингээд байр дундаа намын санд олцсон ч үнэхээр гоё юм. Тэгээд одоо энэ дотор явж ном өдр уншна да. Надаа гоё яага тэгээд би нөгөө сургуулийнхаа намын санд орж ном унших гэхээр нөгөө би юу сургууль ороод ч тардаг болохоор орж уншиж чаддгүй. Тийм болохоор одоо ингээд гэрээ хаяархан номын санд олцсон болохоор ингээд өдөр болго орж ирж байгаа юм биш. Нэг дор 50 орчим хүүхэд хүлээн авах чадалтай энэ номын сан хүүхдэд хардаг ээж үтчихсэн ном унших боломжийг олгосон байна. За цэцэрлэг төрөлнтэй нь хамт шийдсэн номын санд бага насны хүүхдийг саатуулахд зориулсан болон байгуулсан учраас ээжүүд хүүхдээ саатуур тоглуулангаа ном унших боломжтой гэлээ. Энд номын заагд бол үндсэн хоёр хэсэгтэй. Нэгдүгээр нь болохоор багчуудын орчин буюу багчуудын орчинд нь одоо хүүхдүүд тухлан суугаад одоо юугаа номоо уншиж болно. За хоёрдугаарт нь болохоор ээжүүд манай энэ цэцэрлэг төрөлд маш их ээжүүд нөгөө хүүхдээ дагуулж орж ирдэг. Тэгээ ээжүүд нь хүүхдээ одоо тавиад гараа амраангаа ном одоо хүүхдтэд уншиж өгөх боломжтой орчин байгаа. За хоёрт нь гуравдугаарт нь болохоор одоо юм Германы номын стандарт буюу номоор одоо хилцүүлэг хийж болдог. Тэгээ хилцүүлгийн орчинтэй хүмүүс одоо номоор хилцүүлэг хийж болох боломжтой тийм орчин бий болсон байгаа. Сонгоо архын дүүрэг энэ онд боловсролын салбартаа анхаарч хүний хөгжлөд дэмжих цогц бодлого тавьсан бөгөөд энэ хүрээндээ хийж байгаа хоёр дахь цэцэрлэг төрөлнтэй номын сан нь хин юм байна. За харин цаашаа төсөв өрөнгөний болцоогоор дахиад ч юм номын сангуудыг байгуулахаар төлөвлөж байгаа юм байна. Их хэмт одоо ингээ нэг 40-50 саяар номын сан байгуул чинь тэгээ тэрийг авал ингээд олон газар ичнэ гэж бодсон чинь яг ингээд номын сан барихгүй хөөцөлтөөр нийслэлээс заавал юм номын сан барья гэдэг номын сангийн зураг өгч. Тэр нь болохоор 400 сая төгрөгийн үнэтэй номын сан. Би энэ байшингуудын донд 400 сая номын сан барих дүүргийн төсөв яагаад ч болохгүй шүү дээ. Тэгээ бид хууль журамд нь аль болохоор нийцүүлж хагаад энэ номын санг одоо энэ жил 100 өнгөрсөн жил 155 50 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар энэ номын сангийн ингээд бүх юм хийгдэж байгаа. За одоогоор номын сангийн баяжилт хийгдээ дуусаагүй байгаа бөгөөд номын сонголтыг хүүхдийн насны онцлог тохируулан баяжуулахар төлөвлөсөн байна. За энэ хүрээнд номын сангийн нээлтэнээр иргэн ач хүүнэгч байгууллагууд ном хандивлж байсан юм. За харин дүүргийн хүүхдүүдийн тухайд энэ номын санда үн төлбөргүй уншигчийн карт нийлгэж үн төлбөргүйгээр номоо уншаа байна.